Дэлхийн цамийн аварга шалгуулалт тэмцээнээс манай улсын дөрвөн тамирчин алтан медаль хүртлээ. Энэ сарын 11-ээс 14-ний хооронд Японы улсын Токио хотноо дэлхийн аварга шалгуулах ахмадуудын хөндөй үргэлжлийн тэмцээн болж өнгөрсөн. Тус тэмцээнд манай улсаас дөрвөн тамирчин оролцож, өрсөлдөөн оролцсон жиндээ амжилт гаргаж, алтан медалийн болцол хангасан байна. 27 орны тамирчдад өрсөлдөөн жинхэнэ медалийн болцол хангасан тэдний 3 нь анхудаага оролцож байгаа байна. Тамирчид маань өнгөрч баасан гарагт эх орондоо эргэжээ. Тэмцээнд анхудаа би орлоо. Тэгээд их баяртай байна. Хэр хэмжээнд одоо амжилтаа олсныхаа төр юм одоо эксклюзивсэнд маш их баярласаа. Энэ удаа манай 3 тамирчин эхний удаага оролцож байгаа. Миний хувьд бол 4-р удаага оролцоод 4-р удаага алтан медаль аваад ирж байгаадаа маш их баяртай байна. Амжилт маань насны ихээр буурч байгаа ч гэсэн залуучууддаа хойч үедээ бас хүнд боломж байдгийн шүгдгийг үзүүлж яваа гэж боддог.